Тэгэхээр энэ ойн тухай одоогийн энэ хууль бол энэ тэрүүн модыг хэрэгжүүлэх хууль зүйн орчин нь ерөөс хангаж чадахгүй. Тэгэхэд энэ салбарт хууль зүйн орчин бол маш тутамг байгаа. Энэ салбарт ойн тухай хууль гэж нэг том хууль байгаа. Тэгэхээр энэ яагаад шинжлэх ёстой вэ? Яагаад нөгөө хууль зүйн орчин нэгдвэр гэхээр ойн тухай хууль чинь өөрөө ер нь байгалийн хууль шүү дээ. Тэ? Ой гэж хэлж байгаа шүү дээ. Ой чинь бол байгаль. Тэ? Ойн тухай бол байгалийн тухай хууль. Ойн тухай хууль чинь 360 хэдэн зүйл заалттай. Энэ 360 хэдэн зүйл заалтнаас мод тарих тухай тэр хуулийн 36 35 дээр л байгаа юм. Нөгөө бүх нийтийн мод тарих үдээр нөгөө аймаг сумдуу зохион байгуулалтын хэрэгснэг тийм маш бага заалттай. Бусад нь тэгэхээр ерөөсөө ойг хамгаалах за ойн төмрийг төмрийн тухай энэ хуулийн баргаж 30% нь эзэлж байгаа. Тэгэхээр энэ ойн тухай одоогийн энэ хууль бол энэ тэрүүн модыг хэрэгжүүлэх хууль зүйн орчин нь ерөөсөө хангаж чадахгүй. Мөн ойн тухай хуулинд нэг залт байгаа. Юу хот зүрэн газрын ногоон байгууламжийг тэгээ тусдаа хуулиар зохицуулна гэж нэг тийм залт байгаа. Тэр залтнаас харин сайн залт. Тэгэхээр ойн тухай хуулиас бол хуулийг өөрчлөх ёстой. Эсвэл бол миний саналаар тусдаа хууль гарах ёстой. Тэр нь ямар хууль байх вэ гэвэл тэр бүм мод хөтөлбөрийг хэрэгжүүлэх тухай хууль. Эсвэл хоёрт нь мод тарьж ургуулах тухай хууль байж болно шүү дээ. Тэг байж болно. Энэ том хөтөлбөр чинь одоо 5 жилийн ажил биш. Тэг 20 жилийн ажил биш. Магадгүй хязгааргүйгээр үргэлжлэх тийм боломжтой шүү.